За, өнөөдөр 24 цаг унтахгүй, 24 цаг унтахгүй байх challenge эхэлж байна. Гэхдээ би ёсол тайлтай. Гэхдээ би энийг авчирсан. Өөрөөсөө би маргааш миний сургууль хичээл орно. Өнөөдөр хагас, өнөөдөр бүтэн сайнд маргааш хичээл орно. Яа, маргааш юу, маргааш яг манай хичээл яг 1 цагаас би гэрээс 12 цагаас гардаг. Тэгээд би хичээлдээ жоохон гайгүй авдаг. Манай ээж өмчиж. Би 0 тус руу ороод ирсэн байна. Ингээд юм гоё амттай юм байна. Нэг юм жижиг албах хэд албахтал их албахтал дуусчих шүү дээ. Нэг юм чихэрлэгээ мэдчихээд орой унтахдаа чихэр идчихээд шүд шүдээ угааж байгаарай. Эрүүл мэндэнд сайн. Баахан чихэр идэж байгаа хүүхдүүд шүд нь хугалаад минийх бол зөндөө олон чихэр иддэг. Энэ шүд 10 чихэр идэхээр миний нэг шүд унадаг. Бас та нараас тех байх. Та нар яг 100 чихэр идмэл шүд чинь 10 шүд ч унана шүү. Одоо би шүдээ угаал энийг иччихээд. Өнөөдөр 2 цаг болж байна. Оройн. За, түр хүлээж байгаарай. За, юм идээ дуусчлаа. Гэхдээ жоохон үлдээсэн. Яг 10 минутыг ийм хийж байгаагүй. Төрчлээ. Одоо би шүдээ угаах гэж. Хамт угаах уу? Одоо байж байгаа наа бичлэг одоо 5 секундэд ороод дуусгах. Байж байгаа.